Сайн мэд сонгоо та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр та бүхэнд HANBOGD сэдвээс хоролд суулгагдсан өрөө орондын модон хаалганы танилцуулгач байна. Энэхүү хаалга нь болохоор бүгд найрамд хятад ард улсын улсын үйлдвэрийн сайн чанарын модон хаалга байгаа. Энэхүү хаалганы гол давуу тал нь болохоор ус чигийн төсвөртэй хүний бие цэрэг нөлөөгөө дууд сайн тусгаарлах сайн чанарын модон хаалга байна. Энэ хаалга нь суулгагдсан цойж болохоор мөн бүгд найрамд хятад ард улсын үйлдвэрийн сайн чанарын цойж бас суулгуулж өгсөн байгаа. Ингээд та бүхэндээ HANBOGD сэдвээс хоролын өрөө орондын модон хаалгыг танилцууллаа.